Өнөөдөр боловсруулалт шинжил ухааны яамнаас хідэж сургуулийн төлбөр зээлийн сангийн асуудлаар хэвлэлийн бахрал хийлгэлээ. Энэ жил төрийн өмчтө нэгч хідэж сургуулийн төлбөр болон дотоод байрны мөнгө нэмэгдэхгүй. Нэмсэн тохиолдолд хатуу арга хэмжээ авч хариуцлага тооцно гэж салбарын сайд ярилаа. Төлбөр боловсруулалт цар тахлаас үүдэлтэй үнийн өсөлт иргэдийн нуруун дээрх ачааг нэмж байгаа. Иймээс энэ хичээлийн жилд улсын сургуулиуд төлбөрөө нэмэхгүй. Мөн өмчийн хэлбэр үл харгалзан сургуулиуд төлбөрийн хэмжээгээ нэмэхгүй гэсэн чиглэлийг боловсруулалт шинжлэх ухааны яамнаас өгчээ. За манай хувийн ихтэй сургуулиуд төрийн өмчийн ихтэй сургуулиуд өмнө одоо ямар практик байсан гэхээр намар хүүхдүүд ирэхэд хичээл сонголт за эсвэл анги танхимын суудлыг барьлах нэрээр дандаа тэргээр барьцалж төлбөрийг авдаг байсан. Тийм учраас бид нар энэ төр журмаар ямар зүйл яаж байгаа нөхөр нэгдүгээр төлбөрийг та нар хэсэгчилж авах ёстой. Гүйцэтгэлээр авах ёстой. Бүтэн жилийн төлбөр авахгүй. За хоёрдугаар та нар ямар нэгэн байдлаар хичээл барьцаалж, хичээлийн сонголт барьцаалж, ямар нэгэн байдлаар хичээлийн суудл барьцаалж энэ төлбөрийг авахгүй шүү гэдэг энэ журмыг гаргасан. За энэ журмыг зөрчиж байгаа өмчийн ямар ч хэлбэрийн бид нар сургуультай хатуу хариуцлага тооцсон. Хатуу хариуцлага тооцсон. Тийм учраас бид нар төрийн нэрийн бичгэн дараагаар одоо ахлуулсан ийм одоо ажлын хэсэг ажиллаж байгаа. Ямар нэгэн гомдол одоо байх юм бол өнөөдөр ингээд яамтаа бид нар бас тусгай одоо энэ утас ажиллаж байгаа. Энэ утсан дээр бол гомдлуулаа гарах ийм боломжууд нь байгаа шүү гэж бодож байна. Нийт 18,600 оюутан сургалтын төлбөрийн буцалтгүй тусламж авдгаа. Тодорхойлбол тэтгэлэг буцалтгүй тусламж багш мэрэгчлэр суралцагч засгийн газрын хоорондын гэрээгээр суралцж байгаа оюутнуудад төлбөрийн буцалтгүй тусламжийг үргэлжлүүлэн олгоно. Буцалтгүй тусламжийг бол бүгдийг шийдсэн байгаа. За өчигдрийн засгийн газрын хуралдаанаар бол одоо үргэлжлүүлэн сурч байгаа оюутны хөгжлийн дээр авч байгаа оюутнуудын одоо суралцлын төлбөрийг бол үргэлжлүүлэн олгох бол ийм шийдвэр бол гарсан байгаа. За энэ төсөлд бол хэлэхэд бол одоо бидний одоо яг яриад байгаа одоо сайдын хэлж байгаа тэр гадаад зээлийн асуудал бол манай энэ боловсруулалтын зээлийн сангийн одоо хамгийн том асуудал болдог. Үүнээс хойш түүнээс цааш бол манай энэ боловсруулалтын зээлийн сандар ямар нэгэн одоо тэр эрх мэдэлтэй одоо тэр өндөр албан тушаалтай ийм хүүхдүүдийн одоо хүмүүсийн хүүхдүүд бол явахгүй. Нийтдээ төрийн болон төрийн бос өмчийн 88 ихтэй сургууль байна. Энэ хичээлийн жил 140 мянган гаруй оюутан суралцсан. Үүнд хөдөө орон нутгаас 70 мянган гаруй оюутан ирэх юм байна. Хувийн ихтэй сургуулиуд яамны тогтоосон босго оноог дураараа буулгаснаас болж 7200 хүүхэд диплом авч чадахгүй эрсдэл үүсэж байна. Иймээс босго оноог хувийн ихтэй сургуулиуд дураараа буулгахгүй байхыг салбарын яамнаас мэдэгдэж байна. Дэнжлээ завхуулаад бид нар бол энэ босго оноо хувийн ихтэй сургуулиуд засахыг бид нар хатуу хэрэгжилж байгаа. Хуулиар хэрэгжилж. Өмнө одоо ийм юу гаргасан алдаа тодорхойлж гаргасан олон мянган хүүхдүүдийн хохирол өчөөлсөн энэ ихтэй сургуулийн захирлуудтай бид нар хариуцлага тооцсон. За ийм ажлыг одоо бид нар инжилээс зохион байгуулж байна. Тийм учраас бол үндэсний босго оноог одоо бид нар хоёроос багагүй хичээлээр тооцно гэж. Одоо жишээ нь нэг хичээлийн 480 гэхэд нөгөө хичээлийн 400-аар одоо авч болохгүй. Ингээд хоёр хичээлийг 480-аар тооцчихвэл бид нар одоо ингээд энэ босгыг үндэсний босго оноо гэж тооцох ийм тогтолцоо одоо шилжиж байгаа. Ихтэй сургуулийн багш ажилтны 60% нь вакцинд бүрэн хамрагдсан. Оюутан суралцагчийн 90 орчим хувь нь вакцины хоёр дахь тунгаа бүрэн хийлгэсэн байна. Нийтлэл 71 дотор байрууцгаа. Үүнээс 8 дотор байрыг ковидын эмчилгээнд ашиглаж байсан. Тэгвэл энэ байруудыг бүрэн чөлөөлж ариутгал хийжээ. Мөн ихтэй сургуулийн нэг кредитийн дундаж хэмжээ бакалаврын төвшөнд 75,000-аас 120,000 байна. Харин агшин төвшөнд 140,000-аас 180,000 байх юм байна. Коронавирусны халдвар авч эсэлтийн ерөнхий шалгалт өгөөгүй 170 сурагч байгаа юм байна. Үүнээс нийтэд 94 орон нутгад 76 сурагч байна. Тэднээс 9-р сарын 5-аас 9-ний хооронд шалгалт авна. Энэ жил нийтдээ 40 мянган гаруй сурагч эсэлтийн ерөнхий шалгалтанд бүртгүүлээд байна. Тэд өнөөдөр батламжаа авах ёсоор авлаа. Үүнээс гадна сошиал орчинд эсэлтийн ерөнхий шалгалтын материал задарсан гэх мэдээлэл ихээхэн цацагдсан. Боловсруулалт шинжилгээ ухааны яамнаас үүнийг худал мэдээлэл шалгалтын материал огт задраагүй гэдгийг мэдээллээ. Хичээл эхлэхэд коронавирусны халдвар буур харгагүй байгаа учраас ангид үргэлжлэн хязгаарлалт хийхээр болсон тухай Хөрсгөл аймгаас манай сурвалжлагч мэдээлж байна.